Монгол улс залуучуудын улс мөн үү? Манай улсын нийт хүн амын 34.6% хөдөлмөрийн насны хүн амын 50% 15-34 насны залуучууд эзэлж байна. Тэд бол шинэ үзэл бодол, эрч хүч, хүсэл тэмүүлэлтэй залуу үеийн. Тэгвэл хүн амынхын 50% залуучууд бүрдүүлдэг Монгол улс залуучуудын улс мөн үү гэвэл эргэлзээтэй. Учир нь залуусын оролцоо, дуу хоолой, нийгэмд эзлэх ёстой байр суурь нь хангалттай биш. Энэ нь дотоодын судалгааны үр дүнгээрч батлагддаг. Бид тооны хувьд олоолаа хэдий ч нийгэмдээ итэвхтэй оролцоогүй болохоор асуудал үүсгэхээр хин нэгэн буруутан хайдаг, амиа хичээдэг. Жишээ татъя л да. Авилгын талаар хүн бүр л ярьдаг, хаасайгүй байгааг шүүмжилдэг хэрнээ оролцдоггүй, үүргээ биелүүлдэггүй. Тэгвэл бид нийгэмдээ болж байгаа болохгүй бүтэхгүй бүхнийг харж жичилж суухын оронд өөрчлөлтийн төлөө өөртөө юу хийж болох вэ? Шудрага, ил тод, сайн сайхан нийгмийг цогцлоохын тулд залуус, гэр бүлдээ, сургуулийн орчиндөө, нийгэмдээ бидний өдөр тутмын амьдрал тохиолддог бэрхшээлийг шүүмжлээд суух биш, ил тод болгох, хэрхэн шийдвэрлэх гарц гаргалгаа ирэлхийлэх, цаашид хэвшүүлэх нь залуу хүний нийгмийн амьдралд оролцож байгаа хамгийн том оролцоо юм. Залуус гомдлох бас үйлдэл хийж, асуудал шийдэх гарцыг нь хайх нь нийгмийн оролцооны энгийн хэлбэр юм. Энэ бол улс төрөөс ангид зүйл. Авилгатай тэмцэх газраас хүргэлээ.